Арамын дөргийн үзэгчдээ манай өнөөдрийн арслангийн цаг ярилцах нэвтрүүлгээр та бүхэнтэй шууд утсаар холбогдно. Тэгэхээр шууд утас маань энэ доор бичсэн байгаа 99 84 63 21 гэдэг утсаар. Тэгэхээр ямар асуудлыг өнөөдөр бүгдээрээ ярих вэ? Тэгэхээр энэ сүүлийн үед сонин хөвлөл бүх радио телевиз сошиал ертөнцөөр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан гэдгийг Улсын их хурлын нэр бүхий гишүүд эрх мэдэлтэнгүүд хэдэн зуун саяар нь тэрмүүм тэмрүүмээр нь авсан тухай бүгд бичиж байгаа. Тэгэхээр энэ талаар бид ярилцсан зүг байхаа гэж бодож байна. Жирийн иргэн хүнд нэг 5 сая төгрөгийн үтэл сая төгрөгийн зээл авахд маш хэцүү байдаг. Одоо бичил зээл гэж хуучин ярьдаг байсан. Дараа нь одоо араа томроод жижиг зээлүүд гэж ярина. Дараа нь одоо жижиг дунд үйлдвэр, дунд зэргийн үйлдвэртэй болоод ирэх юм бол дунд зэргийн үйлдвэртэй нөхдүүдийн одоо үйлдвэрлэлийг дэмжих сан ялангаа яваад байдаг. Гэтэл бодит байдал өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 134 хүн зээл авсан байгаа. 16, 17, 18 онд нийт ойролцоогоор 120 тэрбум орчим төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санд төлөвлөсөн. Өөрөөр хэлбэл жижиг дунд үйлдвэрлэл гэдэг маань нийгмийн дундаж давхаргыг бий болоход зориулсан ийм зээл байгаа. Жишээ нь одоо нэг түүц хэрэглэгч байдг юм уу? Жижигхан 2, 3 хүнтэй, 4, 5 хүнтэй, магадгүй 10 хүнтэй жижигхан үйлдвэрлэл явуулж байгаа тэр хүмүүст бэлэн мөнгө маш яаралтай, шаардлагатай хэрэг болоход тэр нөхдөд зээл авахд зориулсан ийм зээлийн одоо 134 хүн зээл өгснөөс одоогийн байдлаар 124 нь улсын их хурлын тавиад гишүүн дээр нь өндөр албан тушаалын төрийн албан тушаалын төр талбарчж байгаа тэр нөхдүүд зээл авсан байгаамаа. Тэгэд энэ үнэхээр болж гэнүү болохгүй юу? Яагаад одоо бид ард түмний үнийг эсэргүүцэж байгаа юм бэ гэдэг. Тэгээ энд Facebook дээр явж байгаа зарим нэг зүгээр зүйлүүдээс би энэ тавьсимаа. Дундаж давхаргыхныг устгаж буй энэ төрлийн бодлого баян ядуу гэсэн хоёр хөвлөрт төлөхж байна, харамсалтай байна гэсэн. Тэгээд доор бичээс байгаа 99 84 63 21 гэдэг утсаар шууд та бүгд холбогдож болно. Холбогдохдоо болж өгвөл зурагтаасаа хол өгөөд асуултаа тавиараа. Яг зурагтны хажууд байх юм бол шуугиан ороод байдаг юм аа. Тэгэхээр жирийн иргэн хүн зээл авах ихэд одоо барьцаа хөрөнгө хэрэгтэй. 5 сая төгрөгийн зээл авахт 5 сая төгрөгийн барьцаа хөрөнгө үгээсээ болоод зээл авч чадаагүй маш олон хүмүүс байгаа. Маш их өндөр шалгуултай байдаг. Гэтэл эрх мэдэлтнүүд тэрбум тэрбумаар нь авчижээ. За энэ араа энэ чөдүүгийн жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг их хурлын шудраг имижтэй, шудраг гэж өөрсдөө нэрлэсэн их шудраг царилаад ингээ яриад байдаг. Тэр нөхдүүд л одоо баг дээрлчих юм байна штэ гэж юм. Тэр энэ дээр та бүгдд нэрийг хэлгээ да энэ дээр бичсэн байна. За Үнсэд аж ахуйн сайд Батцорыг 1.4 тэрбумын зээл авсан байх юм. Аа нөгөө Дорнтоос нэг дэвшсэн Болор чулуу 950 сая төгрөгийн зээл авсан гэн. За шинээр зам тээврийн сайд болсон Янгуугийн Содбаатар 1.2 тэрбумын зээл авсан байна. Султан гишүүн 950 саяын зээл авчихын. За нөгөө бас гайгүй шудраг дуграад байдаг Учрал гишүүн байгаа. 950 сая төгрөгийн зээл авсан байна. Бодлого хамгаалахын сайд байсан Жаданбаагийн Инхбаяр гишүүн бас миний бодлоор одоо яг хөрсөхийн фракцл гэж явдаг да. Тэгээд тэр нөхөр 950 саяын зээл авсан байна. Энэ хүмүүс одоо зээл аваад ахэрэг бол хөрөнгөтэй өнгөж би ойлгож байна. Газар хойлд ингээд том компанитай. За Монгол улсын ерөнхий аудитор Хүрлэн Батар гэдэг нөхөр 950 сая төгрөгийн зээл авсан. Буулны энэ ерөнхий аудитор бол бүхмийг одоо шалгаж явах ёстой. Энэ одоо хууль дүрмийн дагуу явагч гин үгүй гэдэг шалгаж явах ёстой. Нөхөр маань өөрөө 950 сая төгрөгийн зээл авчээ. За дараа нь Барилга хот байгуулалтын дэд сайд Шамсрын гэдэг нөхөр 950 сая төгрөгийн зээл. Энэ мэтлээ ингээд эрх мэдэлтэнгүү зээл аваад байдаг. Тэгэхээр ард түмний нөгөө баян ядуугийн энэ ялгаа улам их болно. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжих боломжгүй болчиход байна л да. Энэ одоо сая нэр дурдсан нөхдүүд байна.
фейсбукоор ороод харвал маш олон улсууд байгаа. Та нар доор бичсэн 99 84 63 21 гэдэг дугаараар шууд наттай холбогдож асуултаа тавьж өөрийн санаа оноогоо хэлж болно. За тэр нөхөр бол одоо Монгол улсын ерөнхий аав дээр Хүрл Баатар гэдэг нөхөр. Одоо энэ нөхөр бол уул нь бүгдийг шалгаж явах ёстой нөхөр шүү дээ. Хуучнаар нөгөө Жавцмаа дарахтаа төрийн хянан шал хороо өдр гэдэг байсан. Тэрний оронд бий болсон нөхөр. Одоо ингээд 950 сая төгрөгийн зээл авчлаа. Одоо би энийг бол сайн мэдэж байна. Жирийн иргэн хүнд нэг 5 сая төгрөгийн зээл авахд бол маш хэцүү өндөр шалгууртай байдаг. Гэтэл үүндээ бодит байдлаар энэ шалгуур биш юм байна л да. Авилга нэгч байгаа байдал юм байна. Эрх мэдэлтнүүд тэр асрын хөрөнгөтэй нөхдүүд болохоор зээл авчиж байгаа. Тэгээ зээл авчиад одоо юу ярьж байгаа нөхөр гүми өрн мэдээгүй манай эхнэр л тэрийг нь авсан бах би одоо мэдээгүй гэж ихэлж ярьж байсан. Сүйд нь баригдаад бүх юм ил тод болоод ирэнгуут гоо ер нь бүгдлээ авдаг штэ ямар ялгаа байна. Тэр арцсан намынхын ч авчлаасэн бид нар ч авч байгаа гэж ярьж байгаа байхгүй юу тийм. Тэгэхээр энэ талаар өнөөдөр ярилцах нь зүг байхаа гэж бодож байна. Та бүгд доор байгаа 99 84 63 21 гэсэн шууд утсаар холбогдоод асуух зүйлээ асууж болно. За энд одоо авсан зээлийн хэмжүүд нь эднэрт хариуцлах тооцох шаардлагатай. Ерөнхий сайд бол хариуцлах тооцно гэж хэлэх шиг боллоо. Тэгээ үүнхээр тооцох чадахгүй чадахгүй. Хэрэв тооцох чадахгүй юм бол ерөнхий сайдтай нь хариуцлах тооцох нь зүг байх л да. За жирийн иргэн хүн ингэдэг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авъя гэдээ очих юм бол маш хэцүү. Маш их материал шаардна. Ихэнх нь юун дээр унаа зээл авч чаддгүй вэ гэхээр барьцааны хөрөнгө байхгүй. 5 сая юм уу 10 сая төгрөгийн барьцааны хөрөнгө байхгүй. Өнөөдөр Монголд одоо зээл хүсэж байгаа хүмүүсийн ер нь 3-ны 1 нь нэг 10 сая төгрөг хэмжээний зээлийг л хүсэж байгаа. 3-ны 1 нь шүү дээ. Үлдсэн 3-ны 1 нь 50 сая орчим төгрөгний зээл хүсдэг. Тэгээд тэрнээс дээш зээл хүсдэг нь бол үлдсэн 3-ны 1 байгаа. Гэтэл одоо жирийн иргэд одоо жинхэн одоо ядуурлыг болиулъя гэж байгаа бол тэр жижиг бичил үйлдвэрлэл жижиг дунд үйлдвэрлэлийг одоо дэмжих тэр сангаас тэр 1-ээс 10 сая төгрөгний зээл хүсэж байгаа тэр улсуудад өгөх ёстой байтал магадгүй 2000 хүний амьдралыг тэтгэх тэр хэмжээний зээлийг их хурлын нэг 3-4 хүн гişүүл авчиж जैन. За энэ бол одоо байна асуулт байгаа энэ зээл авах графикийн тухай юм байна. Энэ нь шүү дээ нийт одоо зээл авах гэж байгаа хүмүүсийн нэг 3-ны 1 нь нэг 10 сая орчим төгрөгний зээл хүсэж байгаа. За дараа нь үлдсэн 3-ны 1 нь бол нэг 50 саяас 100 саяын хооронд байгаа. За тэгээд 100 саяас дээш гэнэ бол 3-ны 1. Тэгээд ихэнх хүмүүсэл дээд нь нэг 10-аас 50 сая төгрөг л хүсэж байгаа энэ 32.7%. Энэ нөхцөлүүд бол зээл олдохгүй байгаа. Ерөөс олдохгүй. Яагаад олдгүй гэдгийг та бүгд мэдж байгаа. Уг нь ярихтаа аягүй сайхан ярьдаг янз бүрийн төсөл зээл одоо тариалангийн зээлчгөө тариаланг хөгжүүлэх сангийн зээлдэд гой гой нэрнүүд байдаг. Бодит байдал дээр ард түмний та бүгдийн татварын мөнгөөр бий болсон тэр мөнгийг эрх мэдэлтнүүд өөрсдөө зээл болгоод авчиж байна. Аваад яадаг уу гэдгийг хэлий. Жилийн 1-3% хүүтэй зээл аваад өөрсдөө тэрийгэ ламбардд ламбард байгуулаад ард түмнээ сарын 4-5% хүүтэйгээр шулж байгаа. Жилийн одоо 40% болтолно. Тэгэхээр энэ нөхцөлд бол зүгээр ард түмний мөнгийг авангуутаа өөрийнхөө хувийн бизнест оруулаад ард түмнээ эргээд шулж байгаа. Юу яасан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх биш харин ядуу хүмүүсийг улам ядуу болгох ийм юмыг энэ их хурлын гишүүд хийгээд байна. За баячууд нь 3% хүүтэй зээл авчээ. Ажилчин анги нь болохоор 30% хүүтэй зээл авдгаа энэ үл ардсан шүү дээ гэвчсэн байна. Тэгэхээр нөгөө бидний хөссөн хүлээсэн ардчлал маань бол нь ийм үр дүндтэй болчлаа. Уг нь Монгол улсын үндсэн хууланд бол Монгол улсын иргэн хүн бүгд тэгшэрхтэй байдаг. Шашин шүтлэг, яс үндс хүүс харгалцахгүй гэтэл эрх мэдэлтэй нөхдүүд ард түмэнд очих хэвээр тэр мөнгийг өөрсдөө авчийн. Тэгээд баригдах болохоор юу гэж нөхөр. Ерөөсөө би бараг мэдхгүй тэр их нэртэгээ бараг дөнгөж танилцсан тэгэл тэр л авцсан юм байл би мэдхгүй шохоны яриад. Тийм ярьж байна. Энэ болж гэнэ үгүй юу? За энэ доор утас маань гарсангүй 99 84 63 21 гэдэг дугаар байгаа. Дахиад хэлье. 99 84
63 гэдэг дугаараар та бүгд шууд утсаар надтай холбогдож болно. Тэгээд шууд утсаар холбогдохдоо зургтаасаа холхон байжгаад яриарэ гэж хүсмээр байна. За тэгэхээр ерөнхий сайдын шин 18 оны хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр 1.763 гэж хэлсэн баг. Тэр бүм төлөвийн хөрөнгөтэй гэж байгаа. Тэгэхээр миний мэдж байгаагаар бол хөрөнгө ерөнхий сайд бол яг надтай адилхан түүчтэйл тал дангуч байхгүй. Яаж ийм хөрөнгөтэй болсон юм бэ? Энийгээ тайлгнаач гэж би хүсэж байгаа. Үнэхээр тэгэд тайлгын чадахгүй л одоо өөр хэрэг байна. За, сая доллароо дандаашаа мартдаг байсан бол одоо компани эхнэрээ мартдаг болжээ. Ой санамжийн асуудалтай улсууд байна гэж арт юм бичсэн л да Facebook дээр тавьсан зүйлүүд байгаа. Ой санамжийн. Та бүгд санаж байгаа бах. За, эхний зочин аваадахь. За, таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. За, та зургтнаас хол үежгээд надтай яриараа, шууд надтай утсаар яриараа, зургтаа сонсох хэрэггүй, зургтныхаа дуу хаачих болно. Аа, за, за. За. Энэ одоо ингэж нэвтрүүлэг яваад энэний үр дүн юу вэ? За, бид 2005 оноос эхлээд жагсаа. Бид нар жагсангууд үр дүн гараад лойрчид гараа өргөд буугаад өгөхгүй. Өнөөдөр ингэж ярихгүй бол бүр үрдэн гарахгүй. Альва юм ярьж хэлдэг. Тэрнээс одоо шууд буу яриад буудаж болохгүй. Эргэн гэмт хэрэгтэн болно, тийм ээ. Тал дугуй суугаад ээж болохгүй. За, тэгвэл хүлэн зөвшөөрсөн болно. Эсвэл айж байгаа нөхдүүд болно. Тэгэхээр бид ингэж ард түмнийг нойрноос хийхээс өөр арга байхгүй. Альва яринаас бид нар ч юм мал биш шүү дээ. Тэгэхээр шууд борохоо яриад буудаад үн болохгүй. А, бид ярилцсан жилчин бол энэ олон жил явж байгаа. За, тийм. Яг хүчин үнгээ хүрдэггүй. Оо, тантай санал нэг байна тийм. Оо, та. Тэгээд одоо ингээд энэ сонгуулийн шоу хийгээд байна уу? Хиний сонгуулийн шоу гэж би ойлгосонгүй. За, энэ хоёр намчин дуусаад ангал ингээд сонгуулийн шоу хийдэг шүү. За, ард түмний мөнгөийг хэлээ сонгуулийн та бүрөө ярьж байгаа ард түмний мөнгөийг хэлж байгаа сонгуулийн шоу хийнэ гэж байхгүй байх л да. А одоо яг л нэг нэг яагаад мөн хэлчих байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр тэрнээс гадна энэ нөгөө үсэг нам гарч ирээд байгаа шүү дээ. Дүү нам бичөө. За, хоёлаа өнөөдрийнхөө энэ асуудал дээр тогтчих ярий да хөөдөө. За. За, тэгээ тэгээ. За, тэгээд энэ одоо үр дүн юу гарч ийм бол доо? Энэ нөгөө ард түмэн дуурах хэрэгтэй. Ард түмэн дуурахгүй бол яаж чадахгүй. Тэмцэж чаддгүй ард түмэн мөхтгөө гэдэг. Таны татвар төгсөн мөнгийг хэдхэн хүмүүс идээд авахд бид дугуй байж болохгүй. Тийм шүү дээ. Бид дуурчих ёстой. А, тэгэхээр дуурчих. Тэгээ одоо дуурад үрдүн юу байх юм бол та уг нь яг үрдүн л гардаг л байна. Ойлгоо, сая хүн асууж байгаа үрдүн юу байна гэж. Өнөөдөр би ганц удаа ингэж 40 минут та бүхтээ энэ тухай ярьснаас шууд нэг өдрийн дотор үрдүн гарна гэж байхгүй л дээ. За, энэ дээр одоо ерөнхийлөгч маань юу яасаа өнөөдөр их хурлыг тэгвэл тараах ёстой гэж битсэн байгаа. Одоо ингэж ингээд байгаа. Тэгэхээр энийг бол би буруу гэж бодож байна. Жишээ нь ерөнхийлөгчөө бид тайлбар шаарж ийна. Эсвэл бидний мөнгийг эргүүлж өгнө үгүй. Өөрөөхөө тэр одоо алга болгосон гэдэг мөнгийг өргүүлж өгчээд юм аа яриа гэдээ хүмүүс бичсэн байна л да. Майдер төслийн хандвар цоглуулсан 17 тэрбум чи хаа байна аа? Сайн шанды хайж өдрийн паркийн техник эдийн засгийн үзүүлэлт хийсэн 14 тэрбум хаа байна? Гашин сухатын төмөр зам барих мөнгө хаа байна? Тэрийгэ мөнгө өгчээж яриа гэсэн байна. За, дараагийн зочныг авлаа. За, таныг сонсож байна. Байна. За, таныг сонсож байна. За, за. Та шууд утсаар холбогдлоо. Энэ зарим хүмүүс нэг нэвтрүүлэг шиг очиж ойлгохгүй байх шиг байна л да. Тэг үгүй бол ойлгохгүй, нүгүү л энэл авсан нөхдүүдийн ар гэрийн ахトゥнэр нь байдаг юм аа хэлэн өөртөө шаардаад байх юм. Энэ чинь зүгээр ард хүн мэдэх хэрэгтэй, ард хүн мэдэж авах хэрэгтэй. Тэгээ энэ нөхдүүдийг жишээ хэрэгтэй. Эдгээр дунд үйлдвэрлэлийг дэмжих сан гэдэг чинь одоо ойлгомжтой шүү дээ. Энэ том логоогоор акулуудын үүдэг дэмжиж ямар ч юм байдгийг. Тэрбумаар нь энэ чинь 10-20 сая, 30 саяас илүү гарахгүй зээлийг, гарахгүй явахгүй зээлийг хэдэн тэрбум, хэдэн зуун саяар нь авдаг нь юу юм. Тэгээ энэ чинь дан их хурлын гишүүд байгаа. Би одоо зарим нь одоо аваагүй л гэнэ. Зарим нэг авсан нэг нь төлсөн цаг байгуугүй юу. А, одоо би... Доон 950 саяг төлсөн цаг. Тийм одоо энэ чинь одоо...
Учир гишүүн тэгэж хэлсэн. Би аавынхаа авсан мөнгөийг төлчихё гэх. Тэгэхээр гишүүний аав хүртэл авдаг ба ш 950 сая. Тэгвэл хүүгээсээ зээлэхгүй яах юм бол тэр нэг ням асуулга. Ням асуулга бол хүүгээсээ зээлчих хэрэгтэй байсан байл л да. Улсын мөнгнөөс ингэж хомсолж яхаар. Ийм л нөхдүүдийг манай ардын саяны төрөний ярьдаг авгаа шиг ийм болсон байхгүй юу? Тэгэхээр одоо номхон морийг ноолоход амархан одоо номын хүмүүсийг ноолоход амархан болж ирсэн юм ирсэл болдгоо. Ингээд бид ард түмний бидний татварын мөнгийг энэ зөөвчд ингэж хэдэн тэрбум уур марчаал агуу хөөгдүүд нь гадаа татаадад одоо аялал цугалаад өвлийн хөдөн болохоор ухаанаас сохтож хаваан аралдаар очиж эдлээ хэлжтэл ийм л байж тээ. Тэгээ нэг доогоор хэдэн нөхдүүд нь намаараа хуваасан сая хүмүүс ингэж нам одоо нэг л муулах юм бол одоо ардын намын нөхөр бол энэ ардын намын засгийн газар үед энэ манай намыг муулах гэж маяста одоо юу ч байсан хамаахгүй гэж өнгөөлж хамгаалж байдаг. Оюутан залуучууд нь болохоор юмны төрөнд явах ёстой оюутан залуучууд нь орон цагаар баар ресторан суугаад өөр юмгүй болсон. Баар рестораны тагийн уцаа хийчихсэн энэ лөөчд дөрөв цаг болгосон олон архинд оруулж олон тамхинд оруулж зэвүүлж ээж залуучуудын сэтгэл хордуулж ээж тэгэл ийм тэнэг бөгөөд ийм бодох юмгүй арга хэмнэг доошод амархан өөртөө лөөсөх амархан болчихдог байхгүй юу? Тэрний нөхцөлд Тэнэс нэг юм асууя. Одоо тэгэхээр энэ хамгийн түрүүний очорт энэ зээл авсан нөхдүүд тариусах тооцох ёстой. Ер нь сайн тэгж бодож байна. Хэрэв тооцож чаддгүй юм бол засгийн газар огсох ёстой гэж бодож байна би. За харин тэр талбар юм л энэ хариуцлага тооцохгүй. Гэхдээ тооцох чадахгүй бол засгийн газар хөрөнгө оруулалтын газрыг унах шаардлагатай. Тооцох ганцхан арга байдгийг. За. Маа энэ ганцхан арга бай. Тэр нь ард түмэн бидний л байдгийг тэр их мэт Таас манай ардын дэндүү залах уу Facebook-ийн цаанаас хуруугаар өвчөж баахан хөлбөм хэлгээч өөр гараад хоёр автобуснаас дамжиж очиад талбайтай жагсчиж чаддгүй юм ард юм шүү дээ манайхан. Аа тэр үнэ. Гэртэл яриад байна. Гэртэл яриад байна. Би энийг дэмжиж яриад байдаг. Гэсэн мэт л гараад яг очиж чаддгүй. Тэгин тэгин. Ард түмэн дэмжихгүй болохоор дэмжихгүй байх гэдэг нь нөхцөл чинь баярлаж байхгүй юу? Гэртэл солонгосыг ар. 700 мянган оюутан залуучууд нь талбайтай хитэн 10 хоногоор дараалан өдр шингүү жагсаар байгаа. Одоо авилгал авах чигтэй манай энэгээр бол одоо зүгээр нэг Samsung компани давуу их алхсан тэрэнд одоо айтал тассан гэдэг маягаар ч юм уу. Тийм үг хэлэх чинь одоо хэдэн жилээр шарангаар зурагчжээ шүү дээ. За баярлалаа. Тэгэхээр энд Чойномын хэлснийг сайхан үг байгаа маа. Заяасан хань тэнэг бол ганц үеийн зовлон, засаг төрн тэнэг бол түмэн олны зовлон. Тэгэхээр бид нар ингэж зоодох шаардлага байхгүй. Бид засаг төрөөш шаардах их эрхтэй тэр нөхдөдөө хариуцлах тооцоо яа гэж. За дараагийн зочныг авлаа та шууд утсаар холбогдлоо. За байна уу? Байна байна. Та зургатнаасаа холдоо зөвхөн утсаараа ноттой ирэхгүй юу? За тийм. Тэгвэл шуугаа ороод байгаа. За таныг сонсож байна. За энэ нэвтрүүлгийг сонсож байна. Гэйнэ тэр бумаар навсан нөхдүүдийг чалгаад нотлоод дараа нь хариуцлага тооцож чадахгүй энэ уудгийн хур засгийн газар байгаад ер нь яах вэ? Энэ шууд вирусоо огцруулаад дараагийн цонгуудыг явуулаад эртнийг горьмж оруулах. За би саяын таны асуусан зүйл санал дээр чинь бас санал нэг биш байна. Засгийн газрыг огцруулж болно. Их хурлыг тараанд гэдэг юм уу? Бүгдийн унгыг, бүгдийн шоронд хийгүүл болтгүй маа. Бид нар 5 он жагсаж байхдаа бүгднийх нь эсрэг жагсдаг байсан хөө. Бүгднийх нь эсрэг жагсангууд эдгээр чи ээлдэд нэгдчихдгийг. Ардсан намтайгаа, мантайгаа, юутэйгээ, ерөнхийлөгчтэйгээ, их хурлтайгаа засгийн газартаа бүгдээр нь нэгдчихнэ. Тэгэхээр бид нар одоо яах вэ гэхээр араа ухаантай болж байна. Алдаа гаргасан хүн болгоныг л унгаагаад ээжих ёстой гэж бодоод байгаа. А тэгвэл бас их учиртай болно. За баярлаа. За таныг сонсож байна та шууд утсаар холбогдлоо. Байна уу? Байна. За таныг сонсож байна. Байна. Та зургатнаасаа бүр холдчихо зургатны хадууг хаачихад надтай утсаараа ярихгүй юу? Таныг сонсож байна маш сайн сонсож байна. За би алдаад байна. Байна уу? Байна таныг сонсож байна. Яасан гинэ хөө? Аюун дэрэг өсөн хөрсөн гэж шүү. За. Энэ одоо нэг баримжуулсан шиг ирж байна. Манай хүүхд 16 он ятгаараа өгчихсэн. Аа. Энэ одоо яг баримжуулсан үстэй юм. Гэхдээ ард түмэн дөрөв 16 он ятгаараа өгчихөд хай
Тэрхэн зайлшгүй нэтра байв бол сая явж байгаа юм аа. Хоёр жил сонтер бол сая явж байгаа хааны нэрэд хүсэж явах юм байна. За бид нар дуурахгүй байх юм бол бид нар тагдгүй айгаад байх юм бол эдгэр улам даварнаа. Тэгэхээр бид дуурчих ёстой. Ардны мөнгийг эрх мэдэлтнүүд өөрсдөө татвар төлөгчдийн мөнгийг ингэж идэж ууж байгааг бид нар хараад дуугаа байж болохгүй. Тэгэхээр энэ нөхцөлөд хариуцлах тооцох шаардлагатай гэж бодож байгаа. Сайн үеийн хүмүүс гэдэг манайхан мэдээлэл өгөх нь очиж захисч чадахгүй гэж энэ хүмүүс үгүй гэдэг. За баярлалаа. За би дараагийн хүнийг авлаа. Баярлалаа танд. Байна уу? Аа байна. За таныг сонсож байна. Та зургийнхаа дуу хаачихад шууд надтай уцаар ярихгүй эсвэл холдоод зургтнаасаа. За даа аюулгүйчтэй бол надад мөнгө ирсэн уусан гэн Монгол төрийг нь бодсоос би цалахтай болжээ. Автом бүгдээрээ нэг тэмцэх хэрэгтэй бүгдээрээ нэг зорилготой байх ёстой. Бид ядуурад байна, альдер баяжаад байна, энийг сэвэдэл өгсөх ёстой. Энийг бол бид тийм хүчин чадал монголчууд байгаа. За таны сонсч байна. Бидний эдгэрх хамтын тэмцэл нэгдэл хэрэгтэй байгаад хэлчихсэн юм аа. Наад хүмүүс юу ч хэлээд юу ч ойлгохгүй наад учраас Монголын төлөө унаас юу ч хэлээд суцгаа байсан хүмүүс. За. Тийм бай. За баярлаа. За тэр мэдээж бид дугуй байж болохгүй ээ. Бидний татварын мөнгөөр хэдхэн хүмүүс тансаглаад улам баяжаад ард түмнээ улам ловирдоо шулаад байгааг дугуй хараад байж болохгүй болохоор бид дуурч байгаа юм шүү дээ тамина. За дараагийн дугаарыг авлаа. За шууд утсаар та холбогдлоо. Та зургтнаасаа холдоод зөвхөн утсаараа надтай ярихгүй юу? Баярлалаа. За дараагийн хүнийг авлаа. Тэгвэл тэгэхээр шууд утсаар холбогдохдоо миний ярьж байгааг зургтнаасаа сонсох гэж хүлээх шаардлага байхгүй шууд утсаараа надтай ярина. Тэгвэл хэдэн секундын дараа зургтэн дээр очиж байгаа болохоор таны яриаг сонсож байна уу маш сайн. Гоо энэ хүмүүс сайн ярьж байна. Тэгээд чиний арт байна. Энэ одоо ингээд арт мөн гараад бас та ойлгохгүй. Энэ дараа 2 гол юм гэсэн хоолны мөнгө болчиход шүү дээ. Энийг та ойлгохгүй бүр чигтэй нам гэсэн юм шүү. Автосны мөнгө болохоор ягшин чадахгүй байна. Ажилгүй болохгүй байх. Бишгүй хоолны мөнгө 2 3 4 5 хоног жах гэхээр нэг хоолны хоолны мөнгө ч болчиход шүү. За. Энийг сайхан ингээд. За тэгэд жагсаж чадахгүй бол дардлуулаад уншлаа хөө. Тэрнээс Улаанбаатарын хаанаас ч гэсэн Сүхбаатын талбараа алхаад түрээд ирж болох байх гэж би бодож байгаа. Ялангуяа энэ түрүүн хэллээ. Бид нэр 5 оноос эхлээж жагсаад ихтэхтэй бас алдаа гаргасан. Бүгднийх нь эсрэг бид дайрсны үр дүнд дийлээгүй. Дийлж чадахгүй. Ихэнх нөхдүүд маань нэг хоёр нам руу нөөсдө орцсон гişүүнч болсныг та бүгд мэдж байгаа. За дараагийн хүнийг авлаа. Таныг сонсож байна. Байна уу? За таныг сонсож байна. Та шууд ярьж болно. Юу гэнэ ойлгосонгүй? Одоо дижитал дүүгийн мөнгө авсан хүмүүс юм. Одоо мөнгө дүүгийн хариуцлага тооцох гэдэг.